Тийм цол бол авна ойлгомжтой. Дээшээ бол би сайн эзэн гэж бодож байсан. За Арслан оврог хоёрын барьц. За суугдаад мордлоо. Миний зорилго бол цол авах. Яагаад ч л би заавал хаяшуул гэж бодож байсан. Оноолтоор таарсан. За суугдаад мордлоо. Мордлоо. За мордлоо мушглаа. За ард нь гарсан одоо ер нь бол эндээс одоо ер нь гүйцэх хэрэгтэй. За их л сонирхолтой барилдаан боллоо одоо. За үнэхээр одоо үзэгчдийг одоо суудлаас нь өндөрлүүлсэн уулгалдуулсан олон сайхан барилдаан бол одоо инхүү одоо эхнээсээ л одоо гарч эхэллээ дээ. За бүрэн төгсөн хэвдэр нь шуудгны баруун гар шуудгны барьцтай зүүн гар цугдсан барьцнаас татаад мордсон мордохт нь бол одоо мөнх давраг мушгсан. За мушгаад одоо энэ ард нь гарсан. За тэндээсээ одоо тэгээд бүрэн төгсөн хэвдэр мэхэн гүйцэлээ. Тэгэл цаашдаа би ер нь тавьчихсан дөө. За би ч энэ унахааргүй юм байна даа л гэж бодогдод байсан. Тэгэхээр 5-ын даванд өсгөр цаанаасан. 6-ын даванд инхүүд начинтай барилдаад. Мордсон доо. За давлаа ёстой. Аралж ясны илүүгээр нэг үнэхээр харууллаа да. За Ус аймгийн давсцсан Харьяат Алдар спортын хороод Улаан Ижлгаасан дөрөв дөрвөмжт компани бүх аймгийн Арслан бүрийн бүрэн төгс улсын начин Инкватар 6 давж Монгол улсын гарцсан солны болцлыг хангалаа. За ингээд нэг нэвх явчиж мэдх юм байгаа юм шиг ер нь. Өнөө жил бол ер нь тун өнгөтэй харагдаад байсан да ер нь. Би ч одоо нутгийнхаа төрүүлнэ гэж байсан аваргыг хайцсан. Амар том харилцаа надад ирсэн. Манай галын дарга дээр суугаад байлгаа. Бас айн битүүхэнд эмээгэл байгаа ах. Тэгэл одоо яах нь ингээл. Ингээл нэг дивжоо тэднийхээ болгоор харж манай хүн инээдсэн сууж байна. Тэгэл юм за энэ хүн бас арай л өөр юм шиг гэж бодоод шал өөр бүтгсэн. 7-гийн даванд баяр жохон гартаа гарч хагаад мөнхө торох чи сан зовлого зогсож барилдаарай гэжсэн. Тухайн үед бол над төрс юу ч цолч бодогдох. Одоо би ч харцаг болсон зааны даванд барилж байгаа юм. Гяслаа чи хурдан барилдаа санагдал. Тэгэл гараал дайрал сансан юм сайхан орсон. Их Монгол улс байгуулагдсны 806 үндэсний хоёр наадам ардын хөвсгөлийн түүхэд 91 жилийн үндэсний хоёр наадмын хөжил үхийн барилдааны 7-гийн даваа инхүү эхэллээ. 7-гийн даванд улсын арслан гард заанууд маань 7-гийн даванд ам бүхтэгэн барилдахаар Төв зэнгийн тэхрэлэнгийн торгом ногоон дэвжэнэн дэвэн дэвсээр гарч ирцгээж байна. Аймгийн арслан золноос улсын начин улсын харцаг золонд бол одоогор хүрээд байгаа. За 7-гийн даванд улсын гард баяр жавхлантай онол таарсан амлж явсан баяр жавхлан гард. За дахин тлаа сугадаад за ард нь гарсан. За за үнэхээр одоо их л одоо сонирхолтой барилдаан боллоо. За бүрэн төгс арслан бол үнэхээр одоо нэг цол авчихсан учраас үнэхээр одоо зоригтой, бяртай дайрж байна. Тэгэл заан цол хөрчлээ, заан цол авлаа гэж бодсон. Тухайн үед миний хажууд бол Бивжөө гарцаг, Бямба арслан хоёр маань миний хажууд суудсан. Ингээл давчаал ороод ирэхээр юусэн намайг нэг баяр их хөргөдөг мураар суучдаг. Тэгэл тэг ямар сони вэ гэдэг цол авчид байх тэгэл. Тэгээд намайг бол тэгжлэг баярлуулахгүй хитрхээ хөөрүүлэхгүй л гэж барьжсэн юм шиг байгаа. Тэгэл 8-ын даванд эрхэн баяр аврахтаа тунсан тухайн үед арслан байсан. Тэгсд бол надад ерөөсөл давхал удагчсэн. Газ давч. Эцвэр төрөнд зарилдаг юм санагдал. За улсын арслан Эрхэн баяр аймгийн арслан бүрэн дөгснөр өрж эхэллээ. За бүрэн дөгс арслан сэнжигний барьцнаас нэг хонгодохгүй дутуудлаа. За бүрэн дөгс арслан гэвдэл тун зэрэг мордлоо. За үнэхээр одоо мордоо тун даацтай боллоо. Өвс аймгийн давс сумын Арият Өвс нөр бүхийн дэвжээ дулааны захиргаан станц дөрөв компани өх аймгийн арслан пүрвийн бүрэн дөгс Сэлэнг аймгийн мандал сумын Арият Ноёд группийн бүх улсын арслан эрхэн баяраар 8 давж Монгол улсын гард цолны үзэл хангалаа. За үнэхээр бүрэн төгс арслан болон за шуудгны барьснаас шууд одоо мордоо тэр чигт нь одоо мордож төрж өгөөд давлаа мордоо болон тун даацтай болжээ. За үнэхээр одоо биеийнхэн арал жацыг бол ашиглаж барилдаж байна бүрэн төгс арслангийн хувьд бол за ингээд одоо арал жацаа ашиглаад барилдах юм бол одоо төрийн их хоёр наадамд төр үлгч боломж одоо харагдаж байна шүү бүрэн төгс арслангийн хувьд. Тэгэл энэ үзүүр төрөнд болсон ямар сэтгэл зүйн юм хэлэн болдог. Үгүй ямар сони юм бэ гэл. Тэгжсэн чинь гамбах тарслан маань хөрж ирэл. Над заавар зөвлөх өгөхөд над зүгээр л малгай харагдсан. За би таны малгай гэж хэлсэн шүү гэж. Тэгэл үзүүр төрөнд гарсан. Арагчаа гарт маань талхад бас бэлтгэл сайн хийсэн. Бас амар байсан. За манай Арагчаа зам бол одоо сайхан бяртай, мэхэттэй, мэхэн дандаастай, жудагтай, биеэн сайхан авчирдаг. Сайхан бөхтөө. За ингээд үндэсний баяр наадам их Монгол улсын 806 жил ардын хэвсглийн 91 жил үндэсний улсын их баяр наадмын хүчил бүхийн барилдааны 9-ийн даваа эхлэж зүүн талын дэргүү өмнө Дархан аймгийн Булган сумын Ариат нийслэлийн хөдөлгөөн тэргүүлийн газар Магс руу бих бүхэлх дэвжээний бүх улсын зан арагчаа баруун талын сүдэрээс Увс аймгийн Давс сумын Ариат алдар спортын хороо тулааны дөрөвдүгээр цэцгэлэг станц төрийн өмчил компани Уснуур үхэн дэвжээний бүх аймгийн арслан бүрэн төгснөр зүүн баруун талын засварлуудаа ханаруулан барилдааны дэвжээнд дэвэн дэвсээр гарч ирлээ. Баруун гар нь лавхан сугдсан байна да, их эвгүй сугдуулсан байна Арагчаазаа. За сугдаад мордлоо. За яг барьцаал багшид нь мордоод аймгийн арслан бүрэн төгс давж. За ийхүү улсын баяр наадамдаа төрүүллээ. Төрүүлчээд бол бас шоконд орсон шүү бас нэг хэсэг гэл. Нэг юм ярьж чаддаг. Хүнтэй одоо юу гэх вэ те? За нэрээс төрүүлсэн ч юм уу гэл. За ингээд бол одоо аймгийн арслан золноос улсын баяр наадамд сайхан төрүүлсэн энэ амжилтыг сүүлийн жилүүдийн баяр наадамд байгаагүй амжилтыг бол үзүүлж төрүүллээ. За 1920 30 40 оны баяр наадамд бол улсын золгүй бүх төрүүлж улсын арслан золгүй өвтөж байсан түүх бол байдаг. Одоо улсын баяр наадамдан 9-5 төрүүлсэн Увс аймгийн Давс сумын Ариат өрвийн мөрөн төгс улсын арслан золны энгэрийн дэмдгийг Монгол улсын ерөнхийлөгч Цахиагийн элбэгд орж сүүжигч байна. Намайг төрүүлж байгаа үед ээж аав маань сумандаа байсан. Хөдөө амгалтай. Аав маань дэрвийн доод мөнхөд ороход аашлаа гэж тэгсэн. Яас азгүй хөөхтэй гээл. Мордын утас гэж байгаа. Тэгэл хоны хариулаад яваад байсан. Хүнээ сонсоол за начин болцсон заа гээл. Тэгэл манай чи начин болчлаа гэж нэг 2 3 хүн ирээл. Тэгжсэн чинь харцаг болчлаа гэж нэг хэдэн хүн ирээл. Тэгэл заам болчлаа гэж заанаас цааш тэгэл манай хүн шатсан гэсэн. Тэгэл барилдаа нэг ч үзээгүй гэсэн. Тухайд бол. Тэгээд төрүүлчээд тэр орой ирсэн. Автоо ирсэн. Тэгсэн аав маань үнэхээр их баярлж байсан.